Тэгэхээр өөрөнгөд одоо 100 мегаваттын тэр 300 га дээр хэрэгжих төсөл нь хэрэгжих юм байна гэж ойлгож болох уу? Тэр одоо санхүүжилтийн төсөл хэрэгжүүлэх санхүүжилтийн их усрын олдсон юм байна гэж ойлголоо тий. За тэр дулааны станцыг дуусгах ч юм уу дахиж нэмэлт их усүр барих дээр уг нь хувийн хвшлийн хөрөнгө оруулалт хувийн хвшилтэйгээ хамтарч ажилламаар байна. Тэгээд ажиллахгүй юм байл л дээ. Одоо таны хажууд сууж байгаа нэг дарга бол дээр хангаан бүсийн чуулган дээр очиод хувийн хвшил хийнэ гэж юу гэдэг чухал юм яриад байгаа шиг байсан. Уг нь бол эн чинь жишээ нь Өврөнгө аймагт хэрэгжиж байгаа төсөл бол нэг 50 гаруй тэрбум төсөв төртөгтэй тийм даад давшгүй их хөрөнгө оруулалт биш байгаа шүү дээ. Нэг 11-2 сая доллар. Өнөөдөр Өврөнгөд байгаа 10 эд дуурайн зуух бараг л тэр бизнест хийж байгаа хүмүүс мөнгө нийлүүлээл эн чинь нэг одоо энгийнээр хэлэх юм бол томруулсан уурын зухал байгаа шүү дээ. Цахилгаан гаргах зөвхөн дулаан л үйлдвэрлэл. Тэгэхээр ийм боломж байхад энийг юу нь яагаад ашигладгүй юм бэ? Тэгэл байгаад за хос хоёр гишээний асуулт бол одоо хувийн боломж юу байгаа юм бэ? Тэр сэлэнгийн нэг хавдорж одоо засаг даргын санаачлага одоо их сайн яваад байгаа шүү дээ. Тэр хоёрдугаарт үгүй ер нь ийм дампуу юм тендер зарлал зохион байгуулалт хийсэн хүмүүст ямар хүнд нь яг яаж хариуцлага тооцсон бэ? Чин 10 аймгийн ард иргэд даарч байгаа шүү дээ. Энэний өмнөөс ямар нэгэн хариуцлага байгаа юу? Асуултанд 5 номерын микрофонд Чойлшрын сайд хариулъя. За энэ хариуцлагын тухай ярих ёстой. Хэзээ шалгаруулад яагаад ингэж бүтлгөөчгүйгээд ингэж ярихаар янз бүрийн асуудал гарах нь. Та бүхэн одоо арталтай сонгогчдоо энэ асуудлуудыг шийднэ гэд амлаад сонгогдсон гişүүд. Одоо тухайлбал та бүхэн л тэр доргой сонгогдсон гişүүд асуугаад байна. Энэ тухай хариуцлагын тухай ярья. Энэ 5 сарын дундуур одоо ингээд нэг Солонгост орж байгаа тэр шүүхийн шийдвэрийг хүлээгээд энийг яаж эрчимжүүлэх үг нэг талдаа гаргахгүй болвол энэ байдлаараа бол дахиад энэ засгийн газрын бүрэн эрхийн хугацаа, улсын хурлын бүрэн эрхийн хугацаа дуусахад шийдэгдэхгүй байх магадлал байна. Тийм учраас энэ тал дээр бол би тодорхой шийдвэр гаргая гэд Солонгосын Экзим банкны бүх өдрөлгуудтай уулзсан. Монголоос Солонгос сууж байгаа элчин сайд энийг хөөцөлж байгаа. Солонгосоос Монгол сууж байгаа элчин сайд энийг хөөцөлж байгаа ийм асуудал байгаа нь. Би одоо ийм зүйлийг ярих гэж бодож байна. За хувийн салбарыг хамтарч ажиллая гэдээ ярьж байгаа. Хувийн салбартай хамтарч ажиллахын төлөө бид нар бүгдээрээ ярьдаг боловч үйлдэл дээр нэг зүйлийг хийж чадахгүй байгаа. Энэгүй элен талангүй ярих ёстой. Хувийн салбарын чинь буйны байгууллагууд биш шүү дээ. Ашиг хийх гэж л энэ салбар руу орж ирвэл орж ирнэ. Тэгэхээр энэ манай эрчим хүчний салбар чинь үн гэдэг юм чинь тариф болцсон. Өртөг гэдэг юм зах зээлийнхаа аншаар явцсан. Коммунизмд байгаад байгаа юм уу, капитализмд байгаад байгаа юм уу? Энийгээ бид нар ялгах хэрэгтэй байна. Энэ үн гэдэг юмыг жинхэнэ тэр шинжилгээ хийгээд тухайн бүрд нь эрчим хүчээ зохицуулахаараа орон нутгад байгаа салбар зөвлөлүүд нь тухайн бүрд нь тэр зах зээлийнх нь үнд нь ойртуулчихдаг бол хувийн салбар орж ирнэ. Энэ бодлогын шийдвэрийг хийж чадахгүй бол хувийн салбарынхныг хотлох хошгруулад нэмэргүй. Хөрөнгө оруулалт гэсэн айгүй бол манай эрчим хүчний салбарт хувийн салбарынхан байна шүү дээ. Тэр тудалж аваач. Та нар чинь тариф гэдэг юмараа бид нар бүгдийг алдагдaltaа болчлаа гэд. Сая Булган аймагт очиод ажиллахад л